3 сар гараа баргал 4 сартай юм байна. Эмчи ахуулж болох уу? Яаж болох вэ охин минь? Дэндүү томорчихсан байна шүү дээ. Эмчи. Та надад туслаач. Би танд бүх үнэнээ хэле. Би хоёр хүүхэдтэй. Нөхөргүй. Амьдрал минь үнэхээр хэцүү. Та надад туслаач. Тэхүү. Болохгүй охин минь. Яаж болдгийм бэ? Танчд. Тэж гаргах юм бол ажилчгүй амдралчгүй болно. Тэгээд миний бүлтгэнс хоёр хөгтэйг хин тэжээх юм бэ? Би тэнес юу гинөх? Хэрэгчгээд тохирсон мөнгө өгөхөд зогтооц юм аа. Тохирсон мөнгө? Ийм хүний үрийг яасан ч гэсэн та надад туслал тайдах уу? Тэгэлтэй эмчээ би танаас гуйж штэ. Туслал та. За яхав. Хоёр хүүхдийг ч нь бодоод чам туслая да. Баярлалаа эмч. Зүгээр зүгээр. Баярлалаа. Хөрхи туулгаа ирсэн багшивтай. Яасан бэ? Та чинь ажилдаа ирэх байсан юм уу? Ягаад ажил таслаад байгаа юм? Би харин ангийн тад. Күшт. Би мэдчихэна. Та нарыг бүгдээр ингээ чинь амралтын өрөөнд орохыг хүсэж байна. За орой орой. Залуусаа. Яана. Хүсэж чинь. Яа ямар гоё юм бэ. За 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 тэр яах вэ? Өвчнө одоо алуусаа яана одоо. Одоо тэгнэ чамаас болчихсон юм үлээ. Ганц өдөр амсчих тээ. Юу сүртлээ. Чиний сайхан зилжээ ба. Хамгийн айдрагаа ачих. Уу
Өнөөдөр та нарын амралтын өдөр. Та нөхдийн ажиллаж амьдрах нөхцөлийг аль болохоор бид хангахын төлөө байдаг. Танай хэсэг норм төлөвлөгөөгөө биелүүлдэг хэдий ч та нөхдийн дотор ажлын цагийг хийдүүлэх явдал маш их гарч ийн гэж бид үзэж байна. Захирлаа. Арангай аймгаас ирсэн захиалгыг бид нэр илүү цагаар суужгаад нөгөөдөрлөхөд дуусчихна гэж тохиролцсон юм л да. Болдгоо яах юм бэ? Энэ чинь та нарын хэсэг дотроо шийдэх асуудал. Тула. Хэрвээ дахиад чи ажлын цаг таслах юм бол би чамтай өөрөөр ярих шүү. Заа юу? Би хичээж ажилнаа дарга. Маргааш бүгдээрээ цагтаа ирэн шүү. Тийм ээ, харин.